Сонсогч та бүхэндээ бороотой оройн мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын ийм жил радио 88.3-аас 7 хоногийн даваагаас баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа үзэл бодлон цагттай үг яриа оновчтой оройтой 2-2-5 нэвтрүүлгийн 2025 оны 6 сарын 26-ны пүрэв гарагийн дугаар шууд хүргэхэд бэлэн болоод байна. Студид хөтлөгч Чанцай Ами найруулагчаар Ундрах нар ажиллаж байна. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар 100 мод хотын зүрхэнд орших 5 дахь Тансаг гэр Central Garden Business Residence мөн аялалтай автомашинтай сугалаа таян Голомт банк хамтран ажиллаж байна. Тооны ангийнхандаа үдшийн мэндийг хүргэе. За, бүгдэнд нь үдшийн мэндийг хүргэе. Манайхан ч даавар түгжрээд явж байна. Түгжрэл аймар байсан. Өнөөдөр ихчээ би бүр ажил руугаа 2 цаг гаруй явж ирлээ шин. Би энэ үгүй энэ хоёрын хооронд бараг 30 минут түгжирсэн юм чинь. Тийм, бүр арай л аймар байлаа бүр уйлмаар санагдах шиг. Тэг ядч шүхэр байхгүй бороо ороод тэг алхсан чинь нөгөө ус тунцсан, тэрэн дээр нь хариах гэсэн чинь миний нөгөө юу пүүз өмсөөгүй таавчлаа явсан чинь хөлд нь орж мороод хачин л юм ажил дээр болж. Зарим газар зам хаацсан түгжрээд байгаа юм билээ шүү дээ. Бас уу хаана хаацсан маа? Энэ тэндгүй зам хаагаад байгаа юм билээ шүү дээ. Тэгээ ингээд бөөн түгжрэл үүсээ. Тэгээд намайг ирж байхад Гэрлэн дохиос ажиллахгүй байсан. Аа тий. Доор бас гэрлэн дохио ажиллахгүй болохоор би зам гарч чаддаггүй айхаад ёо өстө нэр жинхэнэ адал явдалтай ажил дээр ирлээ шүү. Өстой тэгсэн. За, ингээд хоёр холбогдсон сонсогч тухайн багтаа нэр өгөн мөрхөө хочийг хэлж орж ирнэ. За, тэр радио холбогдсон сонсогчид маань спикер болон чихэвчээ болиулаад радиогоо заавал унтраах ёстой шүү гэдгийг сануулъя. Яг үнэн. За, өөртөө хоч өгдөг. Өнөөдөр түр гийн хэллэгээр явна. За, түр гийн хэллэг бол өнөөдөр сүүлийн дугаарнаас явж байгаа юм. Дахиж түр гийн хэллэг хэлэхгүй. Тэгээд юу хэлэхгүй штэ. Тийм байна. Аа, тийм байна. Өнөөдөр тийм байна. Тийм, бас ирэх 7 хоног зүр цэцүүг яваад тэгээд л болчихж байгаа байхгүй. Тийм байна. Одоо ээлжийн амралт төхөөд байгаа шүү дээ. Аа. За, яхны сонсогч байна уу? Байна уу? Байна, орой минь хэн холбогдсон бэ? Орой минь принцесс энэ үү? Принцесс за. Аа. За. Принцесс Чанцагийн багт орсон. Бэлэн үү? Бэлээ. За, амжилт. За, аавын цагаан гансыг Аавын цагаан гансыг улаан цаасаар улаан цаасаар углуурга дуулбал углуурга дуулаарай. Углуурга дуулбал углуурга дуулаарай. Зөв. За, хэлээ. Яа, баахан углуурга бол. Ааха. Аавын цагаан гансыг Аха. Улаан цаасаар улаан цаасаар углуурга дуулбал углуурга дуулаарай. Аавын цагаан гансыг улаан цаасаар углуурга дуулбал углуурга дуулаарай. Аавын цагаан гансыг улаан цаасаар углуурга дуулбал углуурга дуулаарай. Аавын цагаан гансыг улаан цаасаар углуурга дуулбал углуурга дуулаарай. За, жоохон Аавын цагаан гансыг улаан аавын цагаан гансыг улаан цаасаар углуурга дуулбал углуурга дуулаарай. Ядарсан уу манай гүнж? Гүнжтнэр ямар аймар юм хэлүүлж вэ? Ядарчлаа. Тэр гүнжээ ядраад байх юм бэ? Зүгээр амьсгалт нь хэрэгтэй. Өөртөө л хэрэгтэй. Эрүүл мэндэд хэрэгтэй шүү. Боол бид хоёр ингээд. Эрүүл мэндийн дасгал хийлгэж байгаа юм шүү. Гүнжтнээ хайрлаа л яваад байгаа штэ. За, холбогдсондоо баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа, баяртай. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Аавын цагаан гансыг улаан цаасаар углуургадуулбал углуургадуулаарай. Аавын цагаан гансыг улаан цаасаар углуургадуулбал углуургадуулаарай. Аавын цагаан гансыг улаан цаасаар углуургадуулбал углуургадуулаарай. Юу гэдэг байгаа юм бэ? Углуургадуулаар. Углаалаж гэх. Миний монгол хэл яг энэ нэвтрүүлэг дээр л алга болчих гээд байгаа юм дээрээс. Ерөөсөө монгол хэлгүй юм шиг л яваад байна. Ээдрээд эхэлдэг шүү. За, дараагийн сонсогч. Байна уу? Аа, ийм жилээр. Тийм байна, MJL радиотой холбогдсон маань. Хэн холбогдсон байна? Цалаан даргаа. Үүшээ цай цаан чи бүр ямар аймар нууц MGL радио би бүр гайхаад хөөх. Юу нарийн бичигтэй болсон юм шүү. Тийм байна, тийм байна. Хөөт. Өөр хүн юм аа нэр. Хоёулаа бас нэг юмтай болд юм аа. За, нэвтрүүлэг дээр холбогдохыг хүсэж байгаа бол 175 тавчийг 2 секундын дотор дарна уу гэж дарж чаддаг. Нэг хүү амьтанд өгсөн тий утсаа. За, холбо холбо гэж сууж явах юм. За, бэлэн үү? Амыг ямагт орсон. Яа яах лээ өнөөдөр? Өнөөдөр түргэн түргэн хэлж гин үү? Аа за. Аа. Тарганы тахир халбага, тарваганы махир хавирга. Өмнө нь хэлж байсан байхаа. Дөрөв 7 хоногт нэг залуу байсан нэг. Одоо өөр дээр чи. Тэр нь халбага гэсэн. Тэр хүнийг их л доогож инээсэн юм. За, тарганы тахир халбага, тарваганы махир хавирга. За. За, бэлэн. За, билээ. Тарганы тахир халбага, тарваганы махир хавирга, тарганы тахир. Тарганы тахир халбага, тарваганы махир хавирга, тарганы тахир халбага, тарваганы махир хавирга. За одоо хурд. Тарганы тахир халбага, тарваганы махир хавирга, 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 тарганы тахир халбага, тарганы махир хавирга, тарганы тахир халбага, тарваганы махир хавирга, тарганы тахир халбага, тарваганы махир хавирга. Ёо ёо ёо. Их дундуур нь жоохон юу байгаад байна тийм. Тарган гэдэг үг нэг харин дуулдаад байна тийм. Нэг тийм гэдгээ юу. Нэг тийм тарганы гэж. Тарган тарвага. Харин тий. Тэгэж авч ирж дуулдлаа. За өөрөө хэлээд үзээрэй за гэх. Хэл би үенд чи өстө бид тэр айхтар хэлж байгаа шүү дээ. Тийм үү. Бид тэрээс хэлдэг дээ. Ами айгуу сүрхий хэлдэг ямаа. Аа ами их чинь наана нэг цаг бэлдэж байгаа дурд байхгүй. Бүгд уншиж байгаа дурд. Би ерөөсөө бэлдэхгүй байхгүй. За за. Баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За. За. За тарганы тахир халбага тарваганы махир хавирга тарганы тахир халбага тарваганы махир хавирга тарганы тахир халбага тарваганы махир хавирга. Болж байна уу? Буруу байна. <laughs> Заавал буруу болохгүй. Биш хавирга Аа-гийн тод гэл хавилга гэж хэл. Хавилга. За байлаа хамтран ажиллагчаа танилцуулаад үргэлжлүүлье. 100 хотын зүрхэнд орших 5 дахь тансаг гэр Централ Garden Business Residency-г танилцуулъя. За төслийн онцлог давуу тал нь юу юм гэхээр Төв аймгийн засаг даргын хамгийн газрын захиалгаар баригдаж байгаа юм билээ. Бүрэн цутгамал хэзлэлтэй бат бөх аюулгүй чанарын стандартын баталгаатай металл шилэн хосолсон орчин үеийн гадна фасадтай загварлаг орчин үеийн шийдлүүд орон сууцны тансаг харагдах байдалтай. За дээрэс нь зэс голтой цэвэр усны уян хоолойтой эрүүл мэндэд ээлтэй аюулгүй усны системтэй гэсэн үг. Нарны эрчим хүчээр нийтийн эзэмшлийн хэрэгцээг хангах ухаалаг шийдэлтэй эрчим хүч хэмнэх байгаль орчинд ээлтэй. За мөн гурван давхар герман стандартын цонхтой юм билээ. Энэ болохоор дулаан алдагдахгүй, гаднаас арал дотроо цагаан сайн чанарын цонх байгаа. Улсын сургууль цэцэрлэг нь яг хажуудаа буюу хүмүүн цогцолбор сургуулийн дэргэд байгаа юм билээ. За өрөөний сонголтуудын хувьд нэг өрөө нь хоёр сонголттой байна. А биш ээ, нэг өрөө нэг сонголттой шүү. 29 42, за хоёр өрөө нь хоёр сонголттой, 41 болон 48, гурван өрөө нь 59 78, таван өрөө нь 135 болон 145 метр квадратаас та сонголтоо хийж болох нэ. За таван өрөөнд орчих. Тий, гоё штэ ихчээ. Та таван өрөөнд орчвол дүү нэг өрөөнд амьдарч байна. Болж байна. За ашиглалтанд орох хугацаа А блок нь 2026 оны 2 дугаар улиралд ашиглалтанд орох нэ. За Төв аймгийн 100 хотын А бүсэд байрлах Central Garden Business төсөл нь цэнгэг агаар, тав тухтай амьдралын орчин бүрдүүлэхийн зэрэгцээ орчин үеийн архитектурын шийдлийг шингээсэн тохилог таатай орчныг танд санал болгож байгаа гэсэн үг. Ер нь бол ингээ бизнес зэрэглэлтэй орчихоор та хэвс анзаарсан байх. Шал өөр болоод явчихдаг шүү. Өөр болчтой. Тийм, илүү гоё тав тухтай буюу орчин чинь ч гэсэн их гоё болоо явчихсан. Тэгээ хотоос холгүй шүү дээ, ердөө Төв аймагтайгаа. За яаж яах юм гэхээр орлого ерөөсөө нотлохгүй урьдчилгаа 30-аас 70% төлөөд компани хүүгүй хувь лизинг хамрагдах юм байна. Мөн малчдад зориулсан лизингийн үйлчилгээ байна. Таатай нөхцөл болон бүх банкны ипотекийн зээл болон ногоон зээлээр байртай болох боломжтой юм билээ. Одоо ипотек чинь нөгөө нэг оочер дараалан дийлдэхгүй те хэцүү байгаад байна. Гэтэл яг энэ барьж байгаа барилга дээрээ ипотек гаргаад өгнө гэдэг чинь бас том давуу тал болчихож байгаа. Шууд очно л гэсэн үг шүү. За тэгээ утаа, түгжрэл те хөрсний бохирдол, хотын дуу чимээнээс хол сайхан цэвэр агаарт Улаанбаатар хотоос 45 км-ийн зайд Төв аймгийн төвд сүндэрлэх энэ сайхан байранд та бүхэн манаас ороорой. Холбогдох утасны дугаар нь 76 76 70 70 76 76 70 70 гэсэн дугаарыг сошиал хаяг нь Central Garden Business Residence гэдэг хайхаар гараад ирэх нэ. Баярлалаа хамтран ажилласан 100 хотын зүрхэнд орших 5 дахь тансаг гэр Central Garden Business Residence хамтран ажиллалаа. Баярлалаа. Би Төв аймагт төрсөн шүү дээ. Тийм үү? Тийм. Зүг зүг. Тэгвэл одоо нутагтаа очимоор юм биш үү? Та хэд энэ байрнаас авчвал би очно шүү дээ. Очингоо танаад байгаа гэдэг те. За байна уу? Байна уу? Байна. Орой мэнд. Орой мэнд. Хэн холбогдсон бэ? Цасан охин байна. Цасан охин. Вау, ямар хөөрхөн. За Цасан охин Чанцай эгчийн багт орсон. Багтаа нэр өгөөрэй. Ногоо. Ногоо гэсэн үү? Мм. Өө зөв. За, түргэн хэллэг хэлэхэд бэлэн үү? Мм. За. За. Даллуур даллаж зурам агналаа. Даллуур даллаж зурам агналаа. Баллуураар баллаж зураг зурлаа. Баллуураа балруул баллаж баллаж зураг зурлаа. Зураг зурлаа. За даллуураар даллаж зурам агналаа. Баллуураар баллаж зураг зурлаа. Даллуураа даллаж зурам агналаа. Баллуураар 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 баллаж зураг зурлаа. Зураг зурлаа. Ваа зөв. Мундаг биш үү? За хэлээрэй өмнөхөө. Даллуураар даллаж даллаж зурам агналаа. Баллуураар баллаж. Зураг зурлаа. Зөв, зөв. Даллуураар даллаж зуран магналаа. Даллуураар баллуулж зураг зурлаа. Зөв, зөв. Даллуураар даллаж зуран магналаа. Баллуураар баллуулж зураг зурлаа. Баллаж зураг зурлаа. Даллуураар даллаж зуран магналаа. Баллуураар баллуулж Зураг зурлаа. Зураг зурлаа. Ва, ямар мундаг юм. Энэ чинь амар биш шүү. Хүү, ингэж хэлж байгаа чи ёстой мундаг байна. Яг үнэн. Дандаа хэлж байгаарай за. За. За, холбогдсонд баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. За, би энэ даллуур дээр үлдмээргүй байна хувиасаа бол. За, үлдэх ёстой. Даллуур даллаж зураг магналаа, баллуураар баллаж зураг зурлаа, даллуур даллаж зураг магналаа, баллуураар баллаж зураг зурлаа, даллуураар даллаж зураг зураг алах гэж штэ. Зураг агнах чинь тий. За. Тэгээ Болчлоо. Тал болон байхгүй хайж штэ. За, дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна. Аа. За, багтаа нэр өгөөрэй. Онцгой. Таныг мэднэ ахаа одоо ерөөсөө. Таныг бараг амьсгалыг ч хүртэл мэддэг болсон шүү дээ бараг. Дуу хоолойг нь өөрчлөхгүй өөрчлөгдөхгүй ганцхан шүү дээ. За, багтаа нэр өгөөрэй ах. Хортой зуны аялга болоод байна. Хортой зун гэсэн үү? Хортой зуны аялга. зун. Хортой гэнэ цааш нь харуулах гэж. Хортой зуны аялга. За зур биш ээ. Юу түргэн хэллэг хэлэхэд бэлэн үү? Аа, бэлэн. За. Шилж олсон шүр, ширж ойсон ширдэг. Хоёр шилж олсон шүр. Аха. Ширж ойсон. Шилж Шилж олсон. Шилж юу? Аа, яг зөв. Шилж олсон шүр гэсэн үг. Юман дундаас шилж сонгосон гэсэн үг. Шүр. Аа. Тэгээд ширж ойсон ширдэг. Аа, ширж ойсон ширдэг. Зөв. За, бэлэн үү? Шилж ойсон шүр. Ширж оёхгүй байхаа. Шүрээ оёхгүй байхаа тэр. За. Шилж олсон шүр. А, зөв. Шүр. Аа. Тий. Шилж олсон шүр. Шилж олсон шүр ширмэл биш. Ширж оёсон ширдэг. Аа, ширж оёсон ширдэг. Аа, шилж олсон шүр. Шилж олсон шүр ширж оёсон ширдэг. Шилж оёсон шүр шилж оёхгүй. Оёсон шүрдэг. Шилж олсон шүр шилж олсон шүр ширж оёсон шүрдэг шилж оёсон шүрдэг гэж байгаа юу? Шилж олсон шүр шилж ширж оёсон шүрдэг. Шилж оёсон шүр шүрдэг болсон шүрдэг. Ширдэг оёсон. Шүрдэг оёсон шир. Шир шүрдэг мүрдэг гэж явж өглөө. Шилж олсон шүр шилж шүрдэг. Ширдэг. Аа, ширдэг. Шилжиг шилж оёсон ширдэг. Ширдэг оёсон. Ширдэг гаал. Шилж оёсон ширд оёсон шүрдэг. Ширдэг. Зөв. Ер нь ширдэг шүрдэг ялгаа юу ах вэ? Байхгүй. Ширсэн ширдэг. Шүрдэг. Шилж олсон шилж олсон. Шин садан үг нэрээ гойм бүтээж гаргаж ирч чаддаггүй юм шүү те. За, цаг дууссан. Дажгүй байсан шүү байх. Баярлалаа холбогдсонд. За гэж. За. Гоё л хэлсэн шүү дээ. Шилж олсон шилдэг шүр. Тэгснэ шилдэг ямар шүрдэг гинөө явж өглөө. За, шилж олсон шүр ширж ойсон ширдэг, шилж орсон шүр шилж ширж орсон ширдэг. Шилж орсон шүр шилж орсон шүр ширж ойсон ширдэг, шилж орсон шүр ширж ойсон ширдэг байх нэ. Холион бантан боллоо. Би сая сэтгэгдэл харж байгаа хооронд тэгч юу уншиж царай нэг л. Би сая энийг уншсан шүү дээ. Буруу уншчихлаа даа гэсэн харж байсан да. Шилж олсон шүр ширж ойсон ширдэг, шилж орсон шүр ширж ойсон ширдэг. Би буруу уншаагүй шүү дээ. Буруу байна да. Энэ биш байна. Заавал мууг нь үзэх. Энэ сүүлийн дугаар учраас дүү нь таны нөгөө мууг жоохон үзмээр. Нэвтрүүлэг дуустал уншуулсан байхгүй тий. За, хоёлаа дэмжин ажиллагчаа танилцуулаад үргэлжлүүлье. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар Волтарен хөдөлгөөн баяр баясгалан Волтарен эмүүл гээл Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас албан ёсоор хүлээн зөвшөөрөгдсөн үений үрэвсэлт өвчний шинж тэмдгийн эмчилгээнд одоо олон улсын зөвлөмжид байдаг байх нэ. Волтарен эмүүл гээл арьс булчингийн бүх давхаргыг туулж өвдөлтийн голомтод хүрч үйлчилдэг. Нэг түрхэхэд 12 цагийн турш үйлчилдэг байх нэ. Баярлалаа, нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар Волтарен байлаа. Баярлалаа. За, эфирийн шуугиас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. За тэгээд хэлээ сайхан орооцолдуулж байгаад ороод ир дээ. Бэлтгэл хийж байхад. Гоё байна, гоё байна. Одоо энэний чинь дараагийн нэвтрүүлгээр харанхуй л явчихдаг шүү дээ. Байна уу? Бай, сайн байна уу? Сайн байна уу? Орой мэнд. Орой мэнд. Хэн бэ? Юу хэлдэг билээ? Хочоо хэлнэ хөө? Хочоо. Аха. Гахаа. Гахаа. Спикерээр яриад байна уу? Спикер чихэвч. Аа. Спикер чихэвчээр ярьж байна уу? Утсаараа ярьж байна. Утсын ч мэдээд байна л та. Утсаараа ярьж байгаа хөө. Арай нойлын цаас бариад яриагүй л үү ч одоо. Харин тий. За, түргэн хэлэг хэлэхэд бэлэн үү? За, одоо бэлэн гэсэн үг үү тэр нь тэгээд? Бэлэн. Зөв. За. За, тураг, тулга, туурга гурав. Тэгээ хэлдэг юм дөө. Тураг, тулга, туурга гурав. Тулга тураг тур гурав. Биш. Тур Тураг, Тулга. Тураг. Тураг. Оо, зөв. Тураг, тураг, тулга, Тураг тулга. Туурга гурав. Тур гурав. Тэрэг, эрэг, түлэг гурав. Юу гэнэ бүр наац бүр тогтоо. Тэрэг, Эрэг, төлөг гурав. Тэрэг, эрэг, төлөг гурав. За, дагаад нэг хэлээд үз дээ цээжилсэн ээ. За тэгээ. За, тураг, тулга, туурга гурав. Ой, ахын нэг жоохон муутай байна. Тэгээ өөрс наад. За, алгасъя. За, баярлалаа. Холбогдсонд баярлалаа. Энэ түргэн хэлэхийг уусан байхдаа хэлэхэд бүр хэцүү шүү дээ. Манайхаа ерөөсөө залгалтгүй шүү. Энийг ойлгохгүй шүү. Тий. Тэгэхээр хоёлаа дараагийн хүнээрээ уншуулъя энийг. Эрүүл уншихад хэцүү байхад ууцсан үед одоо уншихад бүр хэцүү байлгүй дээ. За, дараагийн сонсогч. Байна уу? Йой. Но. Байна орой минь. Орой минь. Орой минь. Хэн холбогдсон бэ? Садан чихэр. Оо зөв. За, бэлэн үү? За. За, чимээ нэлээн чимээтэй газар байх юм. Цаад чимээ нь орж ирээд байна. Би уул чихэвчээ авсан байгаа даа. Цаана нэг хөгжим дуугараад цуйраатад байна. Night байгаа юм л. Юу би ч кофе шопд л байна л даа. Кофе шопын аян л сонсогдоод байна даа. Тий харин энэ нэг спикерийн доор ярьж байхад ирээ суучих ёо. За, бэлэн үү? За. Тураг тулга туурга гурав. Тураг тулга туурга гурав. Тэрэг эрэг төлөг гурав. Тэрэг эрэг төлөг гурав. Аха, тураг тулга туурга гурав, тэрэг эрэг төлөг гурав. Тураг тулга туурга гурав, тэрэг эрэг тэлэг гурав. Төлөг. Тэрэг эрэг юу лээ? Тэрэг эрэг төлөг гурав. Тураг тулга туурга гурав. Тураг тулга туурга тэрэг эрэг төлөг. За. За. Бол эхэлсэн үү? Эхэлсэн. Тийм хэлээрэй хөө. Тураг тулга туурга гурав. Яг. Тэрэг эрэг төлөг гурав. Зөв. Тураг тураг тулга тураг тулга туурга гурав тэрэг эрэг төлөг гурав тураг тур тул юу лээ? Тэрэг эрэг төлөг төлөг гурав. За. За, баярлалаа. За, орой сайн өнгөрүүлээрэй. За. За. За, энэ дээр одоо би үлдэнэ. Тураг тулга туурга гурав тэрэг эрэг гөлөг гэнэ үү? Гөлөг биш. Төлөг шиг үсэг шиг харагдлаа сая. Төлөг гурав байна. Гэхдээ төлөг гөлөг хоёр нь төстэй тэгэхгүй. Яг ялгаа байхгүй адилхан л амьтан л та. За, тураг тулга туурга гурав тэрэг эрэг төлөг гурав тураг тулга туурга гурав тэрэг эрэг төлөг гурав. Бурхан минь энэ нь гөлөг гэж уншигдчих гэх ямар хэцүү юм. За, баярлалаа. Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна. Орой минь. Орой минь. Хэн холбогдсон бэ? Үүл. Үүл. Хай үүл. За, хамгийн багт орсон бэлэн үү? За бэл. За. Урт уургаар ороо морийг барина. Ороо морь урт уурганд баригдана. Урт уургаар ороо морь барина. Ороо морь урт уурганд баригдана. Ороо морь урт уурганд баригдана. Аа. За. Урт аа зөв. Хэлээрэй. Урт уургаар Ороо ороо морь барина. Морийг ороо морь барина. Урт уурганд ороо морь баригдана. Ороо морь урт уурганд баригдаж байгаа. Аа. За. Урт уурганд ороо морь урт уургаар ороо морь барина. Морийг барина. Морийг барина. Өө зөв. Урт уургаар урт уурганд ороо морь баригдана. Ороо морь урт уурганд баригдана. Дараагийн мөр нь ороогоос эхэлж байгаа хөө. Аа за. Урт уургаар ороо морийг барина. Ороо морь урт уурганд урт уурганд ороо Яг урт хойно нь оруулаад байна те. Эхнийх нь хэлж байна. Ороо морь урт уурганд баригдана гэсэн байна. Ороо морь урт уурганд баригдана. Аа. За. Урт уургаар ороо морийг барина. Аа. Тэгээд яалаа. Тэгээд оогоор эхэлсэн юм байгаа шүү. Оогоор эхэлсэн. Ороо морийг Аа зөв. Ороо морийг Морийг гэхээр хэцүү болчихож байна. Ороо морь урт уурганд баригдана. Ороо морь урт уурганд баригдана. За одоо нэг ирэх гээд. За. Чаднаа. Урт уургаар ороо морийг барина. Ороо морийг ороо морь урт уурганд баригдана. Оо яг за одоо наадах хурдал хэлээрэй. За урт уургаар ороо морийг барина. А ороо морь урт уурганд баригдана. Зөв. Одоо л голдролдоо орлоо. Аа. Голдрол. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. Ер нь бол утга агуулгын хувьд зөв л дөө. Тэгэхдээ жоох урд хойно орчууд. Тэглээ. Урт уургаар ороо морийг барина, ороо морь урт уурганд баригдана, урт уургаар ороо морийг барина, ороо морь урт уурганд баригдана, урт уургаар ороо морийг барина, ороо морь урт уурганд баригддаг байх нэ. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байгаа. Та сая бас л урамшлаа. Байх нэ гэдээ үг нь хэмжиж штэ. Тэр бодож байсан ямар өө олох вэ? Байна уу? Байна уу? Аа байна орой. Орой минь дээ хэн холбогдсон бэ? Йоо зов холбогдлоо шүү. Түнчин нулимс байна. Өнчин бараг уйлаад холбогдож. Энэ маань аягүй хэцүү холбогдох юм аа нээрээ. Өнчин нулимс. Нэр мэрээ нэр нь хүнддээд байгаа мөн хөө? Нэр хүндээ. Өстөө орж ирэхгүй. Оч маань өнчин нулимс. Харин тий энэ хочин хүндэнэ гэж байх уу? За Чанцаагийн багт орсон. Харин тий. Одоо уйлуулахгүй гайгүй юм өгнө. Би өгөхгүй л. Бэлэн үү? За. Говийн олон халиун хулан халуун дулаан дулам хурдан хурдлана. Ээ бурхан за. Ээ бурхан юу нэ? За говийн олон халиун говийн олон халиун хулан хулан халуун дулаанд халуун дулаанд улам хурдан хурдлана. Улам хурдан хурдлана. Говийн халиун хулан говийн халуун дулаанд улам хурдан хурдлана. Худлаа яриад бай. Говийн олон говийн олон халиун хулан Аха халуун дулаанд халуун дулаанд улам хурдан хурдлана. А говийн олон халиун хулан халуун дулаанд улам хурдан хурдлана. Зөв. За хурдан хэлээрэй. Говийн олон халиун хулан халуун дулаанд улам олон хурдлана. Улам хурдан хурдлана. Улам олон хур. Ер нь бол гэрлийн хурдаар л хурдлана гэсэн үг. Говийн олон халиун хулан халуун дулаанд улам хурдан хурдлана. Оо зөв штэ. За одоо жоох хурд хэлчихье. Говийн олон халиун хулан халуун дулаанд улам олон хурдлана. Олон биш ээ, хурдан. А хурдан хурдлана. Олон хурдлана гэхээр чинь болохгүй болчиход байна. Говийн олон халиун хулан халуун дулаанд улам хурдан хурдлана. Өө зөв. Говийн олон халиун хулан халуун дулаанд улам олон олон биш гэнэ. Хурдлана. Заавал олон хурдлуулчих гээд л үзээд байна да манай хүн те. Олон хурдлан олон хулан хурдлана гэж. Говийн олон халиун хулан халуун дулаанд улам хурдан хурдлана. Зөв. За ер нь дажгүй нөө дажгүй. Дажгүй сайхан. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За оройг сайхан өнгөрүүлээрэй. За. Хөөрхөн сэтгэлтэй юм тий. Тий, хэлэх гээд үзэж тараад тийм. Залгаа холбогдоо бас үзэж штэ. Бараг уйлах гэж штэ тэгэл. Одоо хамтран ажиллаж ярихгүй бол бүр цаг давчуу болчих. Чи дараад нь уншина. Энийг. Заавал хэлэн. Энийг унших хэрэг байна уу? Байгаа одоо хэлчих. Одоо яах юм бэ? Хэлээ. Аялалдаа автомашинтай сугалаад аян Голомт банкаа ярьж л та гэж. За, Голомт банк болон EasyPay байгууллагын бус төхөөрөмжийн бизнесийн үйл ажиллагаанд ашигладаг харилцагчдад зориулсан автомашин болон гадаадад аялах эрхийн шагналтай сугалаа урамшуулал явагдаж байгаах нь. За, энэ оны дуустал бус төхөөрөмжөөр хүлээн авсан орлогын 100 мянган төгрөг тутамд нэг ширхэг сугалаа олгоод ингэ явна. Тэгэхээр та сугалаагаараа дараах шагналуудын эзэн болох боломжтой. Супер нэг азтай автомашин хожих бол за улирал бүр хоёр ширхэг буюу нийтдээ 8 азтан гадаадад аялах эрхийн бичиг хожих юм байна. Улирал бүр 6 азтан буюу нийтдээ 24 ширхэг азтан 200 мянган төгрөгийн хадгаламжийн эрх хожих бол улирал бүр 6 азтан нийтдээ 24 ширхэг азтан 200 мянган төгрөгийн цахилгаан барааны эрх одоо хожих нэ. За тэгээ шагналын эздийг улирал бүрийн эхний сард тодруулна. Тус одоо азтан тодруулах шууд дамжуулалт нь Голомт банк болон EasyPay байгууллагын Facebook хуудасаар зэрэг явах юм байлээ. Тэгэхээр Facebook хуудсанд нэгдээд лайк дараад тий мэдээллийг нь харж явах хэрэгтэй юм билээ шүү. За тэгээ өөрийн ПОС-ын гүйлгээнд олгосон сугалааны эрхийг Social Pay application болон Loyalty Golomt Bank com гэсэн вебсайтаас шалгах боломжтой юм байна. За супер азтнуудыг шалгаруулах шууд дамжуулалтын үеэр 3 4 дөрөвдүгээр улирлын 5 азтныг хамтд нь шалгаруулчих юм билээ. Супер азтан шалгаруулахдаа сүүлийн 3 сар идэвхтэй гүйлгээ хийсэн нийт мерчантуудаас азтныг шалгаруулах юм байна. Сүүлийн 3 сар гүйлгээ хийгээгүй бол супер азтан шалгаруулах хөтөлбөрт хамрагдахгүй гэдгийг бас анхаарал аваарай тийм ээ. Тэгэхээр бас хэцүү болчихж байгаа. За тэгээд купоны доод үнэ болохоор үнийн дүн 10,000 төгрөг байх юм билээ. За тэгээд купон худалдаж авснаас хойш 30 хоногийн дотор ашиглах бүрэн боломжтой. Тэр Голомт банкны таасанд мерчантын одоо орлогоо авдаг харилцагчид купон олгоод ингэ явчих юм байна. Холбоот утасны дугаар 1816 46 75 тэг 7 99 99 гэсэн дугаарлан холбогдоорой. Сошиал хаяг нь Голомт банк болон EasyPay POS гэж хайхаар мэдээлэл нь гарч ирэх нэ. Баярлалаа хамтран ажилласан аялалдаа автомашиндаа сугалаад аян Голомт банк байлаа. Энэ Ундрах эх чинь яаж байгаа юм бол энийг арилгахгүй нь одоо. Энд бүр ингээд энэ түргэн хэллэг нь бүр арилдаггүй ерөөс. За одоо хэлнэ ш. Ёстой нэрээ. За говийн олон халуун хулан халуун халуун дулаан улам хурдан хурдлан говийн олон халуун хулан халуун дулаан улам хурдан хурдлан говийн олон халуун хулан халуун дулаан улам хурдан хурдлана. Яа. За баярлалаа дараагийн сонсогч. Байна уу? Алло. Байна уу Раманд? Аа. Оройн мэнд. Спикерээ болиулаарай. Нийгэм тачигнаа л байдаг шүү. Байна одоо яаж байна? Одоо гайгүй болчихлоо. Болчихлоо. Хэн холбогдсон байна? За тэгээ анх удаа холбогдсон уу? Өө за. Өөртөө хоч өгөөрэй. За төргөл эзэмчүүдээ хэл муудчихдаг юм уу? Хэл муута. Эсрэгээр нь л хэл сайт ч юм билүү. За бэлэн үү? За. За анх удаа холбогдож байгаа юм чинь. За энийг өгье. Цаг За би эхлээд уншаад өгье. Цагдаа загдааг цагдан. Цагдаа загдааг энэ хүн байгаа. Цагдаж байгаа. Цагдаа загдааг цагдана. Дараагийн мөр нь загдаа цагдааг загнана. Нөгөө нэг цагдсан хүн эргүүлээ загнчихаж байгаа байхгүй. Утга агуулгын хувьд бол. За. Хэлж чаддаггүй юм аа. Цагдаа дахиад нэг хэлээд өгөх үү? Эсвэл болцсон уу? За дахиад хэлээд өгч. За. Цагдаа загдааг цагдана. Загдаа цагдааг загнана. За. За амжилт. За хэлээрэй хөө. Цагдаа. Байна уу? Аа яг манай хүн зугтах гал айгүй итгэлтэй тайван сонсоод байсан юм биш үү? Яах юм бэ? Яах юм гэж муухай битгий бүдүүлэг зан гаргаж байгаарэ. Муухай байдал шүү. За тэгвэл юу ачи? Хоёулаа дараагийнхаа хүнийг аваад хэлүүлчих. Тэгээ тий. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй. Энийг хамгийн их орооцолдсон хэсэг маань энд яваад ах шиг байна да. Та тэгэхдээ энийг сүүлд дажгүй хэлчихсэн. Дажгүй хэлсэн үү? Зүгээр хэлсэн. Би санахгүй байна. Тийм үү? Байна уу? Аа байна. Орой мэнд. Манай шон орж ирж штэ. За шонгой. Бэлэн үү? Аа за бэлээ. За цагдаа загдааг цагдана. Загдаа цагдааг загнана. Цагдаа загдааг Цагдана. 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 Загдаа цагдааг загнана. Оо яг зөв. Цагдаа загдааг цагдана. Загдаа цагдааг загнана. Зөв. За. Цагдаа загдааг загнана. Цагдана. Цагдаа загдааг цагдана. Загдаа цагдааг загнана. Цагдаа загдааг. Цагдана загдаа цагдааг загнана. Цагдаа загдааг цагдана загдаа цагдааг загнана. Цагдаа загдааг цагдана загдаа цагдааг загнана. Загдаа цагдаа загдааг цагдана загдаа цагдааг загнана. Цагдаа загдааг цагдана загдаа цагдааг загнана. Хоёр загдаа нэг нэг нэгээ загнаад Сүүлдээ хоёр загдаа л хэрэлдээ. Хэрэлдээ энэ хоёр ихэр байсан тэр хоёр. Загдаа болоо л явлаа даа. Гэхдээ ер нь сайн уншлаа шүү бах. За баярлалаа. Мундаг байлаа. За ахиад энэ хэл оролцсон юм чинь мөд явахгүй гэлөө. Ахиж ерөөс явахгүй. Тий. Өнөөдөр сүүлийнх нь дугаар болж байна. Гэхдээ яг нэвтрүүлэг бол явна л даа. Бид хэд чинь өдөр өдрөөр ангилдаг учраас өнөөдөр сүүлийнх нь болж таарч байгаа. Сүүлийнх нь явагч байсан ойлгуудад хүслээ. За түнэртээ ажлын амжилт хүсье. Удахгүй амралтаа сайхан тухтай өнгөрөөцгөөгөөрэй. За. Өө баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй та. За их баярлалаа. За. За Ундрахаа аваарай нэг. Хүндэт Ами эгчдээ хүлээлгөөгүй. Чааваас та. За цагдаа загдааг цагдан загдаа цагдааг загнана. Эгч байж та. Энэ дундуур нь чанцаа гээд нэг оруулж болох уу? Чанцаа загдааг цагдана гэж хүү. За загдаа чанцаа цагдааг загдаад за. Юу? Холион банд гутаад байгаа юм бэ. За цагдаа загдааг цагдан загдаа цагдааг загнан цагдаа загдааг цагдан загдаа цагдааг загнан цагдаа загдааг цагдан загдаа цагдааг загнан. Ёо цагдаа цагдаа загдаа загдаа мэдэхгүй юу болчихвоо. Бүр өстой. Энэ цагдаа загдаа хоёр гэдэг нэртэй хүн ер нь нэр нь ч юу ах те цагдаа загдаа хоёр нэг уулзмааргүй юм байна. Тэр нэг ийм үг хэлээч гинэ коммент хэсэгт. Юу? Би нар луу харж яармааргүй байна. Яармааргүй юм уу? Яамааргүй байна гэнэ үү? Ярваамааргүй байна гэнэ үү? Би нар луу харж ярваамааргүй байна гэсэн юм уу? Ярваамааргүй байна юм уу? Би нар луу харж ярмаа Би нар луу харж ярваамааргүй. Ярваамааргүй. Чи сайн зүүсэн чи болох хэлсэн. Би нар луу харж ярваамааргүй байна. Аа, ярваамааргүй. Би нар луу харж ярваамааргүй. Би нар луу харж ярваамааргүй байна. Одоо дахиад хэл дээ. Би нар луу харж ярваамааргүй байна. Би нар луу харж ярваамааргүй. Би нар луу харж ярваамааргүй байна. Би нар луу харж ярваамааргүй байна. Би нар луу харж ярваахгүй. Би нар луу харж ярмаамааргүй гэсэн тасаа юу гэсэн бэ? Би бол гайгүй хэлчихээд шүү гэж. Би нар луу харж ярмаамааргүй байна. Ярваамааргүй байна. Ярваамааргүй. Өө зөв. Тэ? Би нар луу харж ярваамааргүй байна. Өө зөв. За одоо та хурдан 3 удаа хэл дээ. Би нар луу харж ярмаамааргүй. Сая ярваамааргүй л байна гэж байгаа шиг байсан чи ямраамааргүй. Үгүй ямар гоё юм бэ? Энэ хэн бичсэн бэ? Бүр яг Ами эгчээр ингэж уншуулмаар байсан. За миний эгч дахиад 5 удаа хэлээд гэхдээ дүүдээ. Ярваамааргүй байна. За. Нар луу харж ярмаа бигээ хэллээ. Би нар луу харж ярваамааргүй байна. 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 А тэгтээ та жоохон удаан хэлээд байна. Ярваамааргүй. Үгүй гоё нэг гоё хурдан Чи дээлээ сугалдрах гэд хэлээд гэтээ тэгвэл сугалдрах дээлээ сугалдрах. Яа, юм бол гэж. Төгс үшээ болт юм байшаа. Юу юм бэ сая? Дээлээ ямар өргөч юм? Сугалдарламааргүй. Өөр хэлж чадахгүй. Дээлээ. Би зөв хэлжсэн чи чамаас одоо буруу хэлчлээ. Оо яхаараа надаас бол тэгээ та угаасаа юм далийн хэлтэй ч байсан юм билүү. Би мэдэхгүй ш таныг. Йой. Юу та ядаас хэлээд үзээрэй. Юу? Дээлээ сугалдарлах гэд. Хоёлаа зэрэг хэлье. Та ярмахаа хэлээ. Сугалдрахаа хэлчих. Би дээлээ сугалдрагмааргүй. Энэ бүр яг юм бас. Тэгээд би бас миний бас хэлж чаддаггүй нэг үг тий. Шар сэмжилсэн гэдгийг хурд хэлж чаддаггүй. Шар сэмжилсэн, шар сэмжилсэн, шар сэмжилсэн. Аймар сонин болоо явчих. Шар сэмжилсэн. Би гайгүй хэлж байна. Би тэр сугалдрахаа их чи хэлээд гэхдээ дээлээ шар сэмжилсэн хөгшөөн өвгөн гээл дээ. Үгүй сугалдрахаа хэлээд хэлээ. Сугалдарлаглах. Өөрөө ингэж хэлээд байхаар би яаж зөв хэлэх юм? Үндсэн үг нь өөрөө юу юм? Үндсэн үг нь сугалдарлалаа шүү дээ. Сугалдарлал. Юу ч гэсэн. Үндсэн үг мартдлаа. Сугалдгарлаглах биш ээ. За за нэвтрүүлгийг дуусгая. Йоо.. Дээлээ. Сугалдаргалах. Йоо. За энэ бүтэхгүй маань хоёлаа дуусна Мус ингээд. мустайгаа ойлцлоо. Түргэн хэллэгийн сүүлийн дугаар маань их сайхан л дууслаа. <laughs> За баярлалаа. Энэ түргээ нэвтрүүлгийн өндөрлөө. Өнөөдөр хамт байсан сонсогчдод бүгдэнд нь баярлалаа. Студид хөтлөгч Ханцаа амын найруулагчаар Ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар 100 мод хотын зүрхэн орших 5 дахь тансаг гэр Централ Garden Business Residence мөн аялалтай автомашиндаа сугалаа тавин Голомтон гэлээ. Үргэлжлүүлэн шар шар гэдэг хүмүүс сонсоорой. Шар шуу шүү. За хэл орооцолдчихлоо.